Тэгээ элбэг харцаг та хоёрын нөгөө барилдааны нэг бичлэг байдаг, нэг зураг нь явж идэг нөгөө таныг элбэг харцаг давуулж гуйдаад тэгээ нөгөө хөлийн цэцээрээ хөлдөн тэг таны хөлдтэй гэлцэн. Тэгээд ер нь барилдаа дууссан маягтай тэрэн дээр элбэг харцаг манай нэвтрүүлгээр ороод ч бас байр сууриа илэрхийлж ирсэн. Зүгээр таны хувьд тэн дээр юу хэлэх вэ? Би энэ юуг чинь харсан л та танаа нэвтрүүлэгд байсан баг. Аа. Нэг юуны бичлэг тавиад нийгмийн сошиалоор яваад идэх юм билээ. Гэхдээ яг тэр 2007 оны чинь үндэсний бүхийн дүрм нь барьцангооны барьцны арын тойрсон алсын сүвэний барьц тавигдснаас барьц задарна гэж заасан дүрмээр л барилдаж ирсэн үе. За. Тэгэхээр 2007 оны дүрмийг өнөөдрийн энэ 26 оны дүрмтэй андуурдаг юм уу? Эсвэл тэрийг мэдэхгүй байж хүмүүс тэгээд юм. Зүгээр би тэрийг өөрийгөө өмөрөхтэй биш. Одоо өнгөрөөд одоо 20 жил болж байгаа юм би аль нэг талд нь өөрийнхөө талд ч гэсэн ашигтайгаар тайлбарлах чинь тийм шаардлага алга. Зүгээр яг болсон процесс нь болохоор би элбэг харцаг бүтээр барилдаад тойрсон барьцаа өөрөө гараа тавиад давуулаад гойдож байгаа. Би тэр яг тэр унж явах хайж явах гэдгийг ч мдээгүй. Тэрэн дээр юу гэж утсан гэсэн би унтсан байсан ч гэсэн би босч ирэл дахиад өөрийнхөө барьцаар өөрийнхөө талаар барьцаа сонгоод барилдах юм чинь гээ явж итэл би давтсан. Тэр хүний тэр юу 20 мод тэгэлсэн үгүй гэж би тэр сүүлд нь бичлэгэн дээрээс хараад зургийг тавьчихсан зургийг одоо бол нэг юм фотошопор эвлүүлдэг ч болцсон байгаа юм. Гэтэ би тэр над бол одоо юм тэглээд би давчлаа гэж ерөөс мэддэггүй л давтсан юм байгаа. Тэгээд хэрвээ элбэг харцаг тухайн үед би барьцаа тавьсан байсан барьц задарсан чи одоо сонгоо баярж ухлаагүй би сонгох байсан байхгүй. Зүгээр л ийм л юм байна. Түүнээс биш одоо би тэрэн дээр би өөрийнхөө талд илүү тухайн үеийн дүрм тийм байж хэрвээ мэдсэн бол би өөрөө мэдсэн бол баг өөрөө хилэндээ та миний хөл хүрсэн би одоо өөрийнхөө талаар сонгохгүй тухайн үед нөгөө тэрийгээс мэдэхгүй давт нэг ямар ч байсан дээр нь ядарсан хүн чинь хоёулаа ядраад муудсан баг 20 бах тий 20-20-од ингээд сэлгэцсэн байсан шүү. Тэгэхээр чинь тийм баг 30-40 барьцангооны барьц барилдаж байгаа байхгүй. Тэгэхээр чинь тийм бушуухан салхины төс болсон л 2 хүн байсан шиг байна. За одоо цааш нь мушигдгүй юм бол өөрөөр одоо за дагуулсан гуйдлаа. Одоо таасан удаар мөрчлөө сайхан гаргаж ирсэн юм да. Сапмайгийн нэмэрсэн яриад Монгол улсын зан баяр жавхлан улсын гарцаа элбээр долоо тогож заам солоо баталлаа.